Мэндийг хүргэе. За энэ бичлэгээр юу хүргэж байгаа вэ гэвэл шатрын тоглогчийн 3 төрлийн талаар бол хүргэнэ. За шатрын тоглогчийг байрлалын тоглогч, тактикийн тоглогч, за олон тал тоглогч гэж 3 хуваана. За байрлалын тоглогч нь одоо ямархуу хэм маяг арга барилаар тоглодог вэ гэвэл одоо удаандаа одоо боднуудаа сайжруулсан, хүн бүтцээ сайжруулсан. За ноёны байрлалаа сайжруулж агаад эсрэг тоглогчийнхоо одоо сул тал дээр ажиллах. За сул талыг бий болгож тоглох дээр бол анхаардаг. Тийм тоглогч байгаа. За тактикийн тоглогч бол одоо байрлалын тоглогчийнхоо яг эсрэг гэсэн үг. Одоо тийм хурц шийдэмгийн шийдвэрүүдийг гаргасан. За төв рүү тоглосон, төв рүү зогсон. За ноёны хамгаалах гэхээс илүү айлхаа ноён руу одоо довтлсон. За бэсэн жигүүр рүү одоо зайн даваа авсан тиймэрхүү тоглолтуудыг бол үзүүлдэг. За олон тал тоглогчийн хувьд бол нөхцөл байдалтай одоо зохицож одоо байрлалын болон тактикийн тоглолтыг бол хослуулдаг тоглогчийг хэлж байгаа. За байрлалын тоглолт дээр болохоор Pace Strategy гэдэг одоо Тигран Петерсоны гаргасан ном бол байдаг. За энэ номыг бол positional player уншснараа одоо тоглолтын арга барил хэм маягийн хувьд бол нэг левел ахдаг гэдэг юм билээ. За тактикийн тоглогч дээр болохоор Михаил Тайл одоо маш алдартай. Одоо 2 бодоо хөнгөн бодоо шидээд баг пресэ шидснийхээ дараачаар ямар нэгэн тийм мадны яг тодорхой гэх юм уу шууд занл байхгүй ч гэсэндээ одоо тэнцүүгээ хадгалаад явж чадчихийдэг. Одоо айлдаа төгшүүрийг мэдрүүлж чадчихийдэг тийм тоглогч байгаа. Одоо Михаил Тайлын тоглолтуудыг судалж үзэх юм бол одоо тактикл руу чиглэсэн тоглогч бол ингээ нэг левел ахих нэ. За олон тал тоглогч дээр болохоор одоо өнөө цагийн хамгийн алдартай за Магнус Карлсон бол байгаа. За дэлхийн аваргуудын тухай ярьсныг дэлхийн аваргын одоо тиймэрхүү тоглогчийн төрлийг бол бүгдээрээ харцгаая. За Стенц бол байрлалын тоглогч байсан байна. За яг анхны дэлхийн аварга дээр бол тийм тактик руу чиглэсэн тийм өрсөлдөгчтэй таарч исэн юм билээ. Тэр үед ингээд tactical school, за positional school хоёр одоо хоорондоо мэтгэлзээд одоо аль тоглолтын маяг илүү вэ гэд тэрэн дээр болохоор одоо Стенис хожиж одоо хариулт өгч ийсэн гэж хэлж болно. За хоёрт нь болохоор Эммануэл Ласкер олон талт тоглогч. За олон талт одоо тоглолт руу ирмэлцэж ийсэн гэж хэлж болно. Одоо яагаад ирмэлцэж ийсэн бэ гэвэл одоо яг Спаскиг бол одоо хамгийн анхны жинхэнэ олон талт тоглогч гэж үздэг юм билээ. Тэгэхээр яг энэ олон талт тоглолтын тийм арга барил ч юм уу хэм маяг нь одоо бүрэн нөгөө Japan-ад яг тийм онлайн интер нь бол яг бүтэн гарч ирээгүй байсан юм шиг үлээ. За гуравт нь бол Capablanca байрлалын тоглогч. За Carcassonne гараагаар бол маш алдартай. За дөрөвт нь Алехэн. За тактик тоглогч. За Алехэн гараа гэд байдаг. За хараас бол Е4-т морь F6 гэдэг тийм маш агрессив байдлаар одоо E5, морь D5, C4, морь B6 гэдэг одоо цагааны хүүнүүдийг төрүүлж хагаад одоо тэр хүүнүүд рүү довтлох санаатай одоо хараас тоглож ийж тийм одоо атакинг стилтэй тийм гарааг бол гаргасан байна. За тавт бол Max Eve гэдэг байрлалын тоглогч байгаа. За одоо нэг дэлхийн аварга болсон ч гэсэндээ одоо Алехнийг зогсоож исэн одоо ганц хүн гэдэг юм билээ. Тэгээд яг 1946 онд болохоор Алехэн одоо нас нөхцсөн гэж хэлж болно. Одоо 27-оос 46 онд одоо Max Eve одоо цорын ганц зогсоож исэн хүн байх нэ. За 6-т бол Ботоник. За байрлалын болон олон тал тоглогч. За 7-д Смислов. За байрлалын тоглогч. За 8-д Михаил Тайл тактикл тоглогч. За маш уран тийм тоглолтоор алдартай. За одоо шатрын үзэгчнэр бол одоо Тайлын тоглолтыг үзэх маш дуртай. Одоо яагаад хоёр хөнгөн бодтоо яваад байгаа мөртлөө одоо айлн тэгээ сандраа төгшүүртэй гээд хожигдоод байгаа юм бэ гэсэн асуултыг бол тавьж идэг.
За 9-т нь бол Peterson. За Fight Strategy тэр номны эзэн байгаа. За байрлалын тоглогч байна. За 10-т нь бол Spassky гэдэг олон талт одоо анхны жинхэнэ олон талт тоглогч. Одоо ажиллаж байгаа бол ингээд шатрын онол одоо шатар хөгжих тусам одоо олон талт тоглогч нь илүү гарч ирэх болсон гэсэн үг. За одоо мэдээлэл илүү тийм олдох боломжтой болсон нөхцөл. Яг ингээд байрлалын за тактикл тоглолт гэж сонгохоос илүү аль алин дээр нь одоо хөгжүүлээд явах боломжтой гэсэн. За 11-т нь бол Fischer. За олон талт тоглогч. За онлын мэдлэг одоо маш сайн гэдгээр бол алдартай. За яг тоглолтын өмнө бол одоо маш сайн өрсөлдөгчийнхөө эсрэг бэлддэг гэх тэр мөрөөр алдартай. Одоо Palm Sacrifice гэдэг дөрвөн тухай кино байдаг. За Karpov за байгалийн тоглогч, Kasparov олон талт болон тактикл тоглогч. За нэг сонирхолтой марихад бол Karpov, Kasparov хоёр бол багш шав байсан юм билээ. За тэгээ яг 1985 оны дэлхийн аваргаар бол одоо тийм матчын сунжирснаас болоод одоо хитрхи олон тэнцээд хоёр тоглогчийн одоо биеийн байдал муудсан гээд бас хойшлуулж исэн түүхтэй байгаа. За 14-т Kramnik за байрлалын тоглогч, 15-т Шонтан олон талт тоглогч, 16-т Magnus Carlsen олон талт тоглогч, за 17-т Dinkley за байрлалын тоглогч, 18-т Gukesh Domrajov за тактикл болон олон талт тоглогч. За 18 настайдаа дэлхийн аварга болж исэн. Одоо олон талт тоглолт руу орохын тулд одоо маш их судалгаа юу хэрэгтэй. Одоо туршлага хэрэгтэй байдаг. За тэрийг бол яаж олж авсан бэ гэхээр одоо яг компьютерийн инжийн ашиглахгүйгээр одоо модон шатар дээр хөлөг дээр гэсэн үг. Одоо анализ одоо гараараа хийж бол сайжирсан гэж ярьт юм лээ. За одоо бүгдээрээ шатрын хөлөг дээр одоо жишээ авч үзье. За энэ байрлалаас болвол одоо Немцовичийн Е3 хувилбар дээр хараас болохоор одоо тийм агрессив кейс илүү тийм пассив хувилбарыг бол сонгож тоглож байгаа. Одоо цагааны юу ихийг хүлээсэн. За яг энэ Е3 хувилбарыг бас ингээд айгу 50 хувилбар бас айгу практикл гэж үздэг юм билээ. Уян хата. За хараас болвол 50 тоглолтыг үзүүлж байна. Морь Б7 А3. За энэ байрлал руу бол ороод ирж байгаа. За эндээс одоо цагаараас юу мэдж явах хэрэгтэй вэ гэвэл одоо цагааны позишнл тоглолт байгаа. За тэр нь бол тэмээ гаргалаа Берцээ 2 тэрг авцсан. За ганц нээлттэй шугамаараа тоглох нь. Одоо харын сул тал гарч ирэх бол хүлээх нэ гэсэн үг. За дараачаар нь одоо тактикл тоглох буюу одоо тэмээгээ ноён руу чиглэж харгана гэсэн үг. F3, E4. За харын хувьд болохоор одоо C8-ийн тэмээ бас байгаа. Шийдэх хэрэгтэй байгаа. Одоо тэмээгээ одоо ийшээ зай гарахгүй, эсвэл ингээ гарахгүй. За B6 тэмээ B7 C5 тоглолтын хувьд болохоор тийм тактикл тоглолтыг бол үзүүлж ийн гэж хэлж болно. За төв рүүгээ чиглэсэн довтлсон. За энэ нөхцөлд болохоор одоо цагаанаас одоо Б-ийн хүү хөдөлсөн болохоор гэсэн үг. Одоо позишнл тоглолтыг бол үзүүлэх боломжтой болж байгаа гэсэн үг. За яагаад гэдгийг бүгдээрээ одоо нэг жишээнээс харъя. За одоо Берцээ 2 гэх үед тараас морь инглээ. За морь одоо ийшээ орох эрсдэлтэй тул ингээд блок хийлээ. За тэнгуү C6 гэдэг. Ингэчээр одоо цагааны нөгөө нэг C шугам дээр тоглолт нь бол байхгүй болчихж байгаа. За хэрэг одоо ингээ B4-ийн тэр гэж явах ирэхээр C4 дээр сул тал үүсэж байгаа. За одоо тактикл байдлаар бол цагаан тоглоход үзье. За F3. За хараас болохоор морь P6. За E4. За цагаан юу ч ингээ төгөө задлаад авлаа. Ямар ч ихний юу амжилттай тийм. За
Тэгээд ингээд төвд ингээд хоёр үүтэй. За энэ А1-ийн тэмээ, С1-ийн бод гараагүй. За хоёр тэрэг бол хоорондоо холбогдоогүй байна. За энийг ашиглаад хараас бол ингээд задлчихж байгаа. Одоо хоёр тэмээ нь гараагүй юм шиг мөртлөө хоёулаа ингээд чиглэлцэн аль аль нь тоглох боломжтой болсон байгаа. За хэрвээ цагаанаас одоо E5 төрөх юм бол D5 дээр блоклуулаад одоо энэ хоёр хүү наашаачгүй цаашаачгүй болчихно гэсэн үг. Идэх юм бол одоо энэ тэмээ нь гарч ирэх ноён руу тоглох байдлаар. Тэгээ төв рүүгээ зохиолох аюултай байх нь. За одоо харин иймэрхүү санааг бол hyper modern гэж нэрлэдэг юм билээ. За хэрвээ одоо эндээс цагаан одоо D5 гэх юм бол хараас merge рүү гэсэн одоо хариу үйлийг үзүүлж байгаа. За энэ яг энэ байрал дээр бас цагаанаас бол хоёр шийдвэрийг гаргаж болно. За positional тоглох уу? Одоо tactical байдлаар тоглох уу? За tactical байдлаар тоглоё гээд D5 төрөх юм бол merge D5 ороод ихэд хар тоглоход амар болоод одоо тийм tactical тоглолтын үед бол жоохон муу гэсэн. Тэрний оронд одоо тэмээ G5 гээд эдэнгүүтэл нь одоо F6 дээр яг харын тэмээ нь ноёны ховтлыг хамгаалагдсан тийм хүн бүтсэн муу болсон. За иймхүү тоглолтыг бол цагаан сонгож болно. За хэрв positional тоглоё гэвэл одоо түрүүний ингээд D5 гээд merge рүү гэдэг. E5 дээр блоклуулаад довтлуулах байдлаа. Гэхдээ цагаанаас бол хамгаалах боломжтой. Ямар ч сан асуудалгүй хоёр хүү байна. За эндээс бол ямар нэгэн тийм динамик тоглолтыг хараас үзүүлэх боломж бол харагдахгүй байна. За тэгээд өнөөдрийн бичлэгээ энэ хүрээд дуусгая. За бичлэгнийхээ сүүлд одоо энэ талаараа нэг хэдэн асуултыг асуумаар байна. За та ингээд байрлалын тоглогч уу, тактикийн тоглогч уу? За одоо аль нэг тоглогч нь бол одоо байрлалын тоглогч бол одоо тэр тоглолтоо яаж хөгжүүлэх вэ? За тактикийн тоглогч бол яаж хөгжүүлэх вэ? За энэ бичлэг дээр одоо олон гарсан Тигран Петерсоны бас ном байгаа. За тэрний тухай тайлбарлуулах ч юм уу хүсэлтэй бол комент хэсэгт бичээрэй. За эсвэл одоо positional tactical гэх тийм universal гэдэг тоглогчийн төрөл дээр одоо яа сайжрах вэ ч юм уу илүү одоо гүнзгий тайлбарлуулах бол комент бичээрэй. За баярлалаа.